Орон мэдээ хөтлөгчдөө 2023 оны атхан цаг мэдээллийн хөтөлбөрөөр хүрэхэд бэлэн боллоо. Хөтөлбөрийн хэрэг нь бид шинээр мэдлэл зэрэгдээхэн тоог хүргэдэг уламжлалтай. Өнөөдөр Монгол улсад 98 хүү 104 охин мэдлсэн байна. Бицхан үрстэй эрүүлэн их сайн сайхан бүхний хүсийн өрөө Монголын үрс маш олон болтугай. Баримт олон талд их сурвалжид тулгуурлан бэлтгэдэг мэдээллийн цаг хөтөлбөр багцсан онцлог мэдээллийн товчоос дуулгая. Өвлжил хүндэрсэн сумдад улсын хурлын дарга зандар шатар ажиллаж байна. 2023 онд Монгол Улс аялал жуулчлалын салбараас 1 тэрбум ам долларын орлого олжээ. Сүхбаатар дүүргийн 1-р хэлтсийн цагдаг албан хаагчид 100 хүүхдийг баярлууллаа. Салютыг зөв хэрэглэхгүй бол гар хуруугаа тасдаж төлөх эрсдэлтэй. Цаг хөтөлбөр сайд дарга нарыг бус игэл энгийн ард иргэд албан хаагчдыг онцолж 2023 оны онцлог таймоо бэлтгэлээ. Бүхий өргөний хөлийн цэс гарын да тайлбарлагч нар алтан соёмтой шинхэн дэлгэр гойсон нь олонний анхаарлыг татжээ. Шар хутснаас үзээрэй. Эдгээр улмасад мэдээллийн дэлгэрэнгүй хүрэхээр бэлтгэлээ эхлээд үзэгч та бүхэн дотоод мэдээ танилцуулъя. Орон мэд төргийн үзэгчтэй дотоод мэдээ танилцуулъя. Энэ жилийн өвөл бусад өвлөөс хахир хатуу болж хөдөө орон нутагт мөссөн цуд болсон. Цаг агарын хүн тэцүү нөхцөл дотроор яваа малчтын дизел түвшний асуудалч доголдсон. Тэгвэл улсын хурлын дарга зандан шатар малчтын өвс тэжээл түлээ түвшний хомсдол зэрэг асуудлуудыг шийдвэрлэхээр Баян Хонгор аймагт ажиллаж байна. Улсын хурлын дарга зандан шатар өвлжилт хүндэрсэн аймаг сумдын малчдтай уулзаж холбогдох арга хэмжээ авахар орон нутагт ажиллаж байна. Тухайлбал Баян Хонгор аймгийн Баян Булаг, Урбан Булаг сумын хувьд зундаа гандуу өвс ургамлын гарц муу байсан. За нийт малчин өрхийн 90 гаруй хувь нь Заг, Жаргаланд, Хүрээ Марал зэрэг сумын нутагт доторлож байна. За намрын сүүл сараар орсон цасан бүрхүүл хайлж амжаагүй хөөтөрч шин цас орсноос мөсөн бүрхүүл тогтож одоо цаашид өвлжилт хүндрэх нөхцөл байдал болоод байгааг малчид хэлж байна. Зас бол одоо хайлаад бүр мөсрөөд тэгээд одоо доотлол нь бол ямар ч их одоо нэмэргүйгээр мөсрсөн. Тэгээд дээдлэр орсон шүн засыг бол одоо мөсөн дээрээс шуурчдаг гэдэж одоо намрын эрт орсон зас бол яг өвсөнд бариад ингээд мөсөн ийм бүрхүүл тогтсон учраас бол ямар ч одоо мал холлох юм боломжгүй болсон юм байна. 18 болсон шүү дээ. Оо 18 тий. 18. Тэгээд 25 28 тий явах тий. Хэцсэн байгаа шүү дээ. Оо тэгээд манай хойтын 3 дугаар байгаа юм уу хэцүү гоо хүнд байгаа. За усыг хурлын дараг зандан шатар нүүдлийн мал аж ахуй малчин өрхүүдэд тулгамдж байгаа асуудлыг шийдэх малчин өрхүүдийн нэгдсэн албаг байгуулах санаачлаг гаргаж Хинтий Баян Хонгор аймагт байгуулад байгаа тухай хэллээ. За тэрээр хуваа одож бэлчээрийн ашигласаар байвал мал аж ахуй тэсэж үлдэхэд улам бэрх болсаар байна. За мал малчин бэлчээр 3 шүтэн барилгатай. За энэ 3 бие биенээ нөхөн сэргээдэх системийг бий болгож за малчид хоорондоо нэгдмэл шин чанартай ажиллах хэрэгтэй. За цаашлаад 21 аймагт холбоо байгуулах холбооны талаар хуулийн төсөл боловсруулж байгаагаа танилцууллаа. Энэ малчин өрхийн нэгдсэн холбооны тухай хуульгүй юу? Мөнх холбоо гэж ийм холбоог аймагт байгуулсан. Малчдын нийгмийн асуудал, малчдын боловсрол, эрүүл мэнд, нийгмийн асуудал, түүхийд бэлтгэлийн тогтолцоо. Энэ бүгд хоорондоо уялдаатай юм чинь тус тустай харьц үзлээ яалаа гэдэг өчгөхгүй мэлд. Мал, малчин бэлчээр гурав бол ингээд шүтэн барилгатай. Хангай дэлхий ямар байна? Бэлчээр ус тийм байна. Яг мал малчин гурч гуруулаа л юм. А бэлчээр ус ингээл асаасаа ингээл хой борлуулж даваа шалуулж идсээр байх юм бол энэ байдлаар байх юм бол бэлчээр хүндрэх юм бол одоо энэ газар дэлхий хангай бороо ус ямар байна? Тэгэл 100 орохгүй бэлчээр усгүй бол өвөл ямар болж байгаа ингээл уус орон дээр тийм. Тийм учраас энэ гурч гуруулаа юм одоо шүтэн барилгатай нэг зүйлийг тус тусад нь авахгүйгээр энэ дунд нэг шин зохицуулдаг тийм холбоо малчтын иргэшгийг хамгаалдаг юм. Ингиж зохицуулж авахгүй бол одоо нийтийн бэлчээр бас маач гисэн тэгээд энэ хамгаалал хийж гисэн бас их өөрчлөгдөж байна гэхдээ даяра. Энийг та хэд бас сайн судалж саналаа өгүүлсэн. За орон нутгийн дизель түвшний нөөцийг тасалдуулахгүй байх нэн тэргүүний хэрэгцээ байгааг малчит уулзалт дээр хэлж байна. За тиймээс цаашид ялангуяа отрын бүс нутагт нүүдлэж байгаа малчин өрхүүдэд дизель түвшний хэрэгцээг сайтар хангах шаардлагатайг улсын их хурлын дарга аймаг сумдын удирдлагууд болон холбогдох хүмүүст сануллаа.
Засгийн газраас 2023-аас 2025 оныг Монголд зорчлох жил болгон зарласан. Энэ хүрээнд аялын зорилгоор визгүй зорчдог 34 улсын тоог нэмэгдүүлж 61 болгосон. За энэ нь аялал жуулчлалын салбарын өсөлтөд эргээр нөлөөлжээ. Улиран одож байгаа 2023 он урд өмнө байгаагүй амжилт ололтоор дүүрэн байж тэрбум гаруй долларыг эдийн засагт татан төвлөрүүлсэн цаг үе байлаа. Монгол улс энэ онд 648,910 жуулчин хүлээж авсан түүхэн амжилттайгаар 2023 оныг өдөж байна. Зөвхөн аялал жуулчлалын салбараас 1.2 тэрбум гаруй доллар буюу 4.8 орчим төгрөгийн орлого олж, уулуурхаан салбарын дараа хамгийн ашиг орлоготой салбарт багтаад байна. Аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэх чиглэлээр гадаад дотоодын томоохон төсөл хөтөлбөрүүдийг гараанаас гаргаж, байгаль орчин ан амьтдыг хайрлан хамгаалах, нөхөн сэргээх, байгаль орчин аялал жуулчлалын салбарын нийт ажилтан албан хаагчдын нийгмийн асуудлыг шийдвэрлэх томоохон шийдвэрүүд хууль тогтоомжуудыг баталсан гэд ололт амжилт дүүрэн шин онтоогоо золгож байгааг байгаль орчин аялал жуулчлалын сайд Бат Эрдэнэ нь онцолж байна. Тунгай олон улсын тавцанд байгаль орчин аялал жуулчлалын яам олон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх боломжуудыг бас Монгол улсын ерөнхийлөгч Монгол улсын ерөнхий сайдтайгаа хамтарч хийлээ. Байгаль орчны одоо хамгааллын ихтгэлцлийн санг бид нар байгуулах энэ томоохон ажил маань бол бас гарунаас хөдлөлөө. Ус ашигласны төлбөрийн тухай хуулиас сахуулаад эргэцүү орчинд маш дэвшилтэт олон одоо санаачлалууд хэрэгжиж байгаль хамгааллын чиглэлд за дээрэс нь зэрлэг амтын сэлгийн нутагшуулахаас сахуулаад маш олон ажлуудыг хийсэн юм сайхан амлж хувлаа. Тэгээд 2024 онд нийт манай байгаль орчны салбарт ажиллаж байгаа албан хаагч болгон маань мөн одоо Монгол улсын 3.5 сая иргэн маань иргэн бүр байгаль хамгаалагч байгаль ихтлэгийг хайрлах ийм сэтгэл зүрхтэйгээр ажиллаж амьдраасаа гэж үсэж байна. Байгаль орчны салбарт итгэдэг, байгаль орчны салбарыг хөндөлдөг, манай аялал жуулчлалын салбарыг дэмждэг, ялангуяа аялал жуулчлалын салбар дээр бол эргэцүү орчноо бас бид нар шинээр тодорхойлж, аялал жуулчлалын мэрэгжлийн холбоогоо байгуулж, өнгөрсөн онуудад одоо төсөөлөгддөг байсан мөнгөн дүнг бол бас 3-4 дахин нэмэгдүүлж, Монгол улс түүхэндээ хамгийн их жуулчин бас хүлээж авч аялал жуулчлалыг шинж чатанд гаргахын төлөө бас Монгол улсын ерөнхий сайдын гаргаж байгаа энэ хөвчин чармалт маанууд бол маш өндөр амжилттай засгийн газар нэг кабинетийн зарчимд орж үнэхээр сайн ажилласан ийм сайхан онжил боллоо. Айлчлан ирж байгаа 2024 он алдаа дутагдлаа засах, амжилтаа ахиулан баттгах Монгол улсын эдийн засгийн томоохон хөшүүрэг болох жил байх болно. Мөн байгаль дэлхийгээ хайрлан хамгаалах нь иргэн бүрийн журам дүүрэг юм. Экологийн тэнцвэрт байдлыг хангах, хайрлан хамгаалах, нөхөн сэргээх, сэлгэн нутагшуулах үйлсэд хүн бүр идэвх зүтгэлтэй хамтран ажиллахыг салбарын сайд уриаллаа. 2023 оны төгсгөл 2024 оны эхлэл болж байгаа энэ цаг хугацаанд байгаль орчин аялал жуулчлалын салбараа төлөөлөөд манай хөсгөлийн улсын тусгай хамгаалалттай газрын захиргааны нийт албаагчтайгаа хамтраад та бүхэндээ шинэ оны мэд хүргэе. Сүхбаатар дүүргийн 1-р хэлтсийн албаагчид баярын өдрөөр гудамж талбайд яваа хүүхдүүдийг баярлууллаа. За шинэ жил гэдэг бусдад сайн сайхны түгээх баяр хөөрэө хуваалцаж нэгнээ баярлуулдаг хамгийн гэгээтэй баяр. За тийм ч учраас албаагчид ажил үргээ гүйцэтгэж явахдаа бяцхан дүү нартаа бэлэг тараачээ. Ард түмний амар тайван аюулгүй байдлын төлөө цагнааргүй зүтгэж байдаг цагдаагийн алба хаагчдаж хүн бүрийн хүсэл мөрөөдлийг биелүүлдэг шинэ жилийн баяраар бяцхан үрсийг баярлуулж байгаа нь Сүхбаатар дүүргийн цагдаагийн газрын хамт олон бяцхан үрсэд инээдхөр аз жаргал бэлэглэх хүүхэд бүр жаргалтай өдрөлгийг 2-р жилдээ зохион байгуулж байна. Тус газрын урдчлан сэргийлэх асуудал хариуцсан мэрэгжилтэн, хүүхдийн асуудал хариуцсан мэрэгжилтнүүд болон авт эргүүлийн нийт 15 алба хаагчид Санта Клаусын малгайгаар гойж дүрмт хувцастай мөрөөдөл биелүүлэгчид болон хувирч гудамж талбай тоглож байсан 100 орчим хүүхэд багчуудыг ийхүү баярлуулсан юм. Гинтийн бэлэг авч бүөөм баяр хөөр болсон багчууд дуу дуулж шүлэг уншиж ах эгч нартаа баярлсан сэтгэлээ илэрхийлж байлаа. Thank you.
Экватор дүүргийн цагдаагийн газраас та бүхэндээ шинэ жилийн мэнд хүргэе. Жил гарын хугацаанд 20 гаруй олимпиадад оролцож амжилт үзүүлсэн ахлах ангийн сурагч Ануужин гэж цаг хөтөлбөрөөр танилцуулж байна. Хоногт 10 орчим цагийг хичээл хийхэд зориулдаг тэрээр бүх хичээлдээ чигдсэн. Урлаг спорт сурлагын өндөр амжилттай яваа тэрээр 2023 оны онцлог хүүхдүүдийн нэг юм. Энэ өхнийг Алтаочрийн Ануужин гэдэг Бэлхана ууны нэрэмжит орос сургууль сурдаг. Ануужин зөвхөн энэ онд 20 орчим олон улсын олимпиадад оролцож бүгдэд нь 1-2 дугаар өрөөсөлсөн бахархам амжилт ийзен болжээ. Тэрээр сурлагын амжилт үзүүлэхээс гадна урлаг спортынч авьяастай, төгөл төр хур тоглоно бас бүжиглэх дуртай. За гэхдээ хичээлийн их хичээлээ давтахад дийлэнх цагаа буюу хоногт багадаа 10 цаг зарцуулдаг байна. Международная научная практическая конференция юных исследователей «Шаг в будущее» гэд төслийн баг хуралд оролцоод 2 дугаар баригдсан. Энд би ямар төсөлтөй оролцсон байх юм бол коллекция горных пород и минералов гэд чулуу болон чулуулгийн талаар төсөл бичээд тэгээд тэрнгээрээ 2 дугаар баригдсан. За дараагийнх нь юм финансовый контроль и аудит гэд нэг олимпиада. Энэ нь юу нэг хэвээр санхүүгийн мэдлэгийн талаар тэрэнд ялгчулж чадсан. Тэргүүн баригдсан. За дараагийнх нь Байшуу этнографический диктант гэд ийм уралдаанд оролцсон байгаа. Энэ болохоор түүх болон газар зүйн мэдлэг шалгадаг тийм олимпиад байгаа. Тэгээд энэ болохоор 100-аас 100 оноо аваад 1-р ранд орсон. Гэх мэтчлэн би энэ жил ойролцоогоор 20 олон улсын олимпиад уралдаан тэмцээнд оролцсон байгаа. Амжилттай оролцсон байгаа. Би санхүүч болъё гэж боддог, экономист болно гэж аюух боддог, хайхгүй юу? Тэгээд тэрнээсээ болоод бас ингээд айгүй их санхүүгийн мэдлэгийн ийм уралдаанууд оролцоод байдаг. Тэгээд би дараа 2024 онд Орсын Высшая школа экономики гэдэг их сургуульд орё гэж төлөвлөж байгаа. За тэрээр өөрийгөө хизээч хүчилдэггүй дуртаадаа хичээлээ хийдэг. Хамгийн гол нь хүсэлээ зорилгоо тодорхойлж ирээдүйд хэн байх юу хийхээ төлөвлөж чадсан учраас хичээл их сонирхол нь цаг үргэлж асаж байдаг лээ. Мөн багшийн өгсөн үүрэг даалгаврыг хүчээр хийх биш хүсэж хийдэг сурагч байгараа гэж тэрээр дүү нартаа захиж байлаа. Он солигдох цаг мөчөдөд салют буудуулж баяраа тэмдэглэхдээ болгоомжтой байхыг мэрэгжлийн байгууллагаас анхааруулж байна. Учир нь салют бенгалийн гал зэрэг нь галт хэрэгсэлтэй ордог. Буруу ашиглавал гар хуруугаа гимтээж тасдах эрсдэлтэй. Эрүүл мэндээр хохирсон хүүхэд залуусын жишээ олон байдаг учраас сэрэмжлүүлэх мэдээг хүргэлж байна. Он солигдох торгой агшинд иргэд баярын салют ихээр буудуулдаг. Гэвч аюулт хэрэгслийг дүрмийн дагуу ашиглахгүй бол гинтийн ямар ч осол гарахыг үгүйсгэхгүй. Баярын салют буудуулж хуруу гараа тариулсан, түлэгдсэн, сохорцсон жишээ олон бий. За өнгөрсөн жил гэхдээ гараа тариулсан тохиолдол гарсан. Зөвхөн салют гэлтгүй бенгалийн галч түргэн шатах эрсдэлтэй тул хэлбэр шатах эд зүйл материалын дэргэд асаахгүй байх. Асаж дууссаны дараа цаас, саа, хөвөн зэрэг шатамхай зүйлдер хаяхгүй байх. Цүлт модны ойролцоо хэрэглэхгүй байх зэрэг болзошгүй эрсдлээс урьдчилан сэргийлээрэй. За найдвартай худалдаалах зөвшөөрөлтэй газраас авах. Худалдан авч байгаа салютийн хайрцаг савлгаанд үйлдвэрлэгч борлуулагч мэдээллийг бүрэн агуулсан байгаасхийг анхаарах, шошгон үзүүлэлт нэр модель үйлдвэрлсэн газрын хаяг холбоо ирэх мэдээллийг агуулсан байгаасхийг шалгах. За салют буудуулахад бэлдэн. Салют нь тесрэх бодис тул дээд зэргийн анхаарал болгоомжтой ажиллах шаардна. Шидэх, цохих, дөргиох, кран дэгээр зөөвөрлөх зэргээр элдв гэмтэл оруулах болон Илгалын ойролцоо баглаа гэж задлахыг хориглоно. Салютыг чихтэй газар, галын аюултай орчинд, мөн халуун орчинд хадгалахыг хориглоно. Насанд хүрсэн хүн буудуулна. Салютыг буудуулж байгаа хүн аюулгүй шилээ бэл юмсан байх, арх согтууралхуунда хэрэглээгүй байх шаардлагатай. Тэгш хатуу гадаргуу дээр салютыг байршуулна. Буудуулах гэж үе салютын ойр хавьд шатамхай зүйл тесэрч дэлбэрэх бодис байх ёсгүй. За бусад салютаас хол байлгана. Салютын буудлагыг хамгийн багадаа 30 метрийн зайнаас үзэх. Хүн ам байшин барилга төвлөрсөн газар буудуулахгүй байх. Хэрэв пиротехникийн хэрэгсэл гацсан тохиолдолд аюулгүй ажиллагааны зааварчилгааг баримтлан түүнийг үзвэрийн газраас зайлуулах, устгах арга хэмжээ авч, энэ тухай мэрэгжлийн хяналтын байгууллагад яаралтай мэдэгдэх үүрэгтэй. За ямар нэгэн хар нунтаг буюу дээр асгарсан байвал салютыг огт ашиглаж болохгүй.
2023 он үер ус цас зүуд гамшиг өсөлттэй амаргүй жил байлаа. За гэсэн хэдий ч нийгэмд сайн сайхан гэрэл гэгээ түгэлсэн хүмүүс цөөнгөө. Цаг хөтөлбөрийн уран бүтээлчид бид иргэдэг аюул осолгүй амар тайван тогтвхтай байх гэдэг анхаарч ажилладаг албаныхан болон сайхан сэтгэлтэй энгийн игэл иргэдэд өрч оны онцлог хөтөлбөрөө бэлтгэлээ. За мэрэгжлийн редакцур улиран одож буй оноо дүгнэн оны онцлог хөтөлбөрөө бэлтгэн үзэгч олонтой хүргэдэг. За ТВ5 телевизийн цаг мэдээллийн хөтөлбөрийн энэ жилийн оны онцлог тайм Игэлжирийн баатаруудыг онцолж студид урьж сонирхолтой ярилцлага өрнүүллээ. За Монгол хүний сайхан сэтгэлийг харуулж олон хүнд өгөөмөр сайхан сэтгэлийг харуулж чадсан цасан шуурганаар хүр зураад ирсэн малчин нацаг нэм. За эрүүл мэндийн салбар тасралтгүй 38 жил ажиллаж хүн ардынхаа эрүүл энхий манаа зөксөж яваа төрөгний машины жолооч Колиа. За Улаанбаатар хотод болсон үер усны гамшигын үеэр хүн ардынхаа төлөө нойр хоолоо омортон зүтгсэн цагдаагийн албаагч. За Түрк улсад болсон газар хөдлөлтийн гамшигт ажилласан онцгой байдлын албаагчд. За Багнуур хувьцаат компани шилдэг уурхаачин залуу онгоцны нисгэгчгээд салбар салбарын шилдэгүүд оролцож баярын орой олон сайхан сонирхолтой яриа дэлгэсэн юм а. Ий зургч бас өөрхий манай дарга нарыг бас нэлээд бодоо болгосон зургч шүү дээ. Энд энгийн цагдаа хар дарга нар одоо өөрсдөө бас дарга нар зөвхөн хоцтой байна гэдэг нэг тийм шүүмжл хүрдсэн зург. Энэ оны бас онцлог зургийг шүү ялчгүй те. Мессежүүд их ирсэн. Гинт толны танил болчихор гоё юм байна. Гөө бас айгаа тэмдэл байх. Хүчмөрч хүн нэрээ хүснэ авд гэдэг хүн л. Тэгээ тийм үүг гаргаж ирээд дахиад хүмүүс ийм болсон. Хүмүүс бүр амарх үзэл тараа тараа тэгэл марааш нэг зал пик. Оглоос илүү. За. Миний то хаанхай хүлээ наачсан. Киний хүлээ. Адам гэхэ. Аа за. ТВ тавийн дорж хурдан мөрний тайлбарт өмн цөм гişгэн орчихлоо. Өглөө бууга маргааш нь Франкфурт, өглөө буугаад маргааш нь Франкфурт ийм зарчмаар дөрвөд дараалж явсан. Ахас. Ахас. Шинэ онд сайхан шинэлэрээ, сайхан баярлалаа. Сайхан шинэлээ. Йоо, сайхан баярлалаа. За. Ахид ичих юм нэг нэг. За, шинэ оны За үзэгчтэй охин манай цаг мэдээллийн хөтөлбөрийн уран бүтээлчдийн бэлтгэсэн оны онцлог хөтөлбөрийг маргааш буюу 2023 оны 12 дугаар сарын 31-ний орой 21 цагаас ТВ5-аас бүлээн аван үзээрэй. Монголын маркетинг менежментийн хүрээлэн 14 дахь удаага Гранд Авардс наадмыг зохион байгууллаа. Нийгмийн бүхий л салбарт ололт амжилт баттгсан ажхуй нэгж хөө хүмүүсийг нэрлдэг энэхүү компанид ажиллана. Бизнесийн олон жилийн туршлагатай компаниудын хэрэгжүүлж байгаа дэвшилтэт технологиг онцолтох юм. Энэ наадам за ялангуяа залуу бизнес эрхлэгчдийн хувьд инновац ялгарлаа таниулах боломж олгодгоор онцлогтой. Урлаг соёл спортын салбарынхныг алдаршуулахын зэрэгцээ шилдэг хэвлэл мэдээллийн байгууллагыг тодруулдаг. За тэднийг дэмжиж ажиллахаа илэрхийлдэг уламжлал нэгэнт тогтсон. Монголын сайтын холбоо мэдээллийн ивент тэтгэгчээр оролцжээ. Хөгжлийн сэргэлт бүрээтэй Grand Awards 2023 энэ жилийн шилдэгүүдийг нэрлэлээ. Тэсо группийн хувьд бол манай салбарын компани Magic Tech Mongolia компани маань одоо сүүлийн 3 жил Монголын худалдаа үйлчилгээний салбарт бүрэн автомат машины зах зээлд одоо 1500 зэгт амжилттай орсон. За тэгээд ялангуяа хөдөө орон нутгийн хэрэглэгчид Дархан, Эрдэнэт, Орхон, Төвөө аймаг гээд нэлээд 5-6 аймагт бас амжилттай нэвтрүүллээ. Тэгээд яг энэ худалдааны бүрэн автомат машиныхаа үйлчилгээгээр энэ жилийн үйлчилгээний салбарын Grand Awards-ыг амжилттай хүртлээ. Монголын хүний сонины хувьд бол үе үеийн одоо соёнгийн гэрүүлэгчд турж гарсан 104 жилийн төвөгтэй ууган тогтмол хэвлэл за бидний хувьд өнгөрсөн 2023 онд гадаад харилцаагаа өргөжүүлэх маркетинг менежментээр анхаарч ажиллалаа. Тэгэхэд үүний үр дүнд бол унших захиалгачтайхаа 2.5 дахин одоо нэмэгдүүлсэн нийтдээ тусгай дугаарууд болоод 400 гаруй мянган сонин хэвлэж одоо унших чалтандаа түгээсэн. Манай байгууллагын хувьд бол бид нэг 60-70 хүний бүрэлдэхүүнтэй ингээд уран бүтээлчдийн гэдэг тэгээд 13 тэрбум төгрөгөөр бүтсэн ийм одоо бүтээн байгуулалт байгаа маа. Тэгээд нийт одоо өмнө говийнхаа ард өмнөд өчмшид театрынхаа хамт олонд бас баярын мэнд хүргэе гэж одоо энэ
шагналыг авч болох баяртай байна. Манайх болохоор зэрэг одоо гранд аварцаас ингэ шилдэг банк усланд маш их баяртай байна. Манайх болохоор энд кредит инвестмент гэх банк ус санхүүгийн байгууллага байгаа. Тэгээ манай байгууллагын хувьд л ерөнхийдөө голлох бүтээгдэхүүн гэх юм бол финтек банк ус байгаа. Иргэдэд чирэгдэлгүй онлайнаар гэрээ хийдэг финтек технологи ашигласан зэйл олгохдаг байгаа. Тэгээ энэ жилийн үед бас бид нэр олон одоо сайн хэрэгжүүлсэн төслүүдийн маань нэг том зүйл гэх юм бол хөдөлмөр нийгмийн хамгаалал болон хөдөлмөр халамж үйлчилгээний ерөнхий газартаа хамтран хуваарай хөдөлмөр эрхлэгч болон бичил бизнес одоо эрхлэгчтэй тэмцсэн иргэдэд одоо чирэгдлгүйгээр финтек технологиг ашиглан хүүхэд зэлийг олгосон байгаа. Энэ нь бол одоо эхний ээлжинд одоо туршилтын шатнд бол Дархан болон Улаанбаатар хотын бүх дүүргүүдэд бол амжилттай бол хэрэгжүүлж одоо эхэлсэн байгаа. Үндэсний брэндүүд өнгө зүйсэн сонголтоо нэмсээр байна. Clombro компани эрүүл орцтой амтлаг чихэр болох Сэвгэр брэндээ худалдаанд гаргасан нь за хэрэглэгчдийн таашаалт хэдийнэ нийцжээ. Нийгмийн хариуцлагын хүрээнд цэцэрлэгүүдийн дунд уралдаан зарлаж шилдэг хамт олныг шалгаруулсан байна. Үндэсний хамтдны үйлдвэрийн нэг болох Clombro компани 10 жилийн өдөр зөвлөн Сэвэр брэндийг үйлдвэрлэн гаргаж байна. Тус компани зүгээс нийгмийн хариуцлагынхаа хүрээнд бидний ирээдүйд болсон хүүхэд багчуудыг сургууль хүмүүжүүлэх үйлсэд сэтгэл зүрхээ гарган ажиллаж байгаа цэцэрлэгүүдийн дунд уралдаан зарласан байна. Зөвхөтөр дүүргийн 68 дугаар цэцэрлэг тус уралдаанд төрүүлж багш ажилтнууд нь бүтээгдэхүүний дэж гарын бэлгээ хүргэжээ. За Сэвэр брэндийн хамт олон цаашид нэрэмжит тус арга хэмжээгээ жил бүр уламжлалгон зохион байгуулах юм байна. Энэ жил анх удаа бас зохион байгуулагдсан гэхэд маш амжилттай зохион байгуулагдсан бид хэд маш их баяртай байна. Харин ирэх жил бид улс даяараа зохион байгуулагдах учраас улс даяараа бүх цэцэрлэгийн хамт олон байна илүү идэвхтэй оролцох хаа гэдэгт итгэж байна. За Сэвэр брэндийн зүгээс бүх цэцэрлэг сургуулийн хамт олонудаа шинэ жилийн баярын мэнд хүргэе. Айлбрын тавгийг чимэн нүрэтэй тус брэнд нь Ирүүл Эко сахарын агууламж багта бүтээгдэхүүн үйлдвэрлэлгээрээ онцлого. Хар шоколадаар бүрсэн овёстой үндэсний брэнд бүтээгдэхүүнээр та энэ жил баярын ширээгээ чимэд үзээрэй. Харилцаа соёлын имиж бүрдүүлэлт хүүхний маркетингийн соёлын асуудлуудыг хөндөж Монголын нийгмийн эдийн засаг оюун санааны хөтөч болж байгаа Lady Төв өвлийн ээлжиндээ элсэл тавч эхэлжээ. За ирээдүйн элит залуусыг бэлдэх эрхэм зорилготой хамт олонны хөтөлбөр хичээлээс тань сонирхолё. Нийгэмд гэрэл гээ сайн сайхан харилцааг бий болгох залуусыг илүү бүтээлч хувийн зохион байгуулалттай их хотын соёлт иргэн болж төлөвшөхөд чиглүүлэх зорилготой залуу хатагтай ноёдын сургууль 22 дахь өвлийн эсэлтэндээ бүртгэж эхэллээ. 22 жилийн туршлагатай залуу хатагтай ноёдын сургуулийн мэрэгжлийн хичээлийг мэрэгжлийн дадлаг туршлагатай бизнесийн сургагчид болон сэтгэл зүйч багш нар хүүхдийн оролцоон түшхэлсэн тоглоом, дасгал зэрэг үйлдэхүүн хэв маягаар удирдан явуулдаг. Хүүхэд тань бүрэг ичимхий санаа бодлоо илэрхийлдэггүй дотгошоо бол дэлгэцийн хамааралтай өөртөө ихтгэлгүй уур уцаартай бол залуу хатагтай ноёдын сургуульд хандаарай. Таны хүүхэд зуршлаа удирдах, бусадтай зөв харилцах, өөрийгөө нээх, итгэх зэрэг чадварт багаар ажиллан хамтдаа суралцаж хөгжих болно. 8-аас 18 насны хүүхэд бүр хамрагдаж болох өвлийн сургалт өглөө өдрийн 2 ээжээр хичээллэх учраас цагаа сонгон суралцах боломжтой. Бүжиг, йог, загварын хичээлүүд нь тусгай зориултын танхимд, хүлэн авалт болон бизнес зоогийн хичээлүүд нь өндөр зэрэг ресторанд явагддаг гээд таны хүүхдийг их хотын соёлт иргэн болгон бэлдэх бүхий л орчин нөхцөлийг эдний хамт олон бүрдүүлжээ. Хүүхэд багчууд та бүхэн өвлийн амралтаа өндөр бүтээмжтэй өнгөрүүлж, найз нөхдийнхөө тоог нэмий гэвэл залуу хатагтай ноёдын сургуулийг зориорой. Зөв хүний зөв эхлэл залуу хатагтай ноёдын сургууль Хаяг Тэнгис кино театрын баруун талд нарны тэтгэмийн 2 давхарт холбоо байрах утас 99-4-36-71-84-34-96-15-96-69. Хатагтай ноёдын сургууль. Дотоод мэдээ хүргэлээ. Хөтөлбөр хэсэг хормын дараа сонирч шарах хуудасаар үргэлжлэнэ. За хөтөлбөрийн сонирч шарах хуудас сэргэж байна. Үндэсний эрхчлөлөө тусгаар тогтнолын өдрөөр болсон барилдаан тунчиг сонирхолтой болсон гинэ. Хүлийн цэс гарын да тайлбарлагч нар нь за алтан соёмтой шинхэн дээлэр гойсон нь олонний анхаарлыг ирэхгүй татсан гин. Сонирч шарах хуудас дэлгэрэнгүй хүргэнэ.
Үндэсний эрхчлөө тусгаар тогтнолоо сэргийн мандуулсны 112 жил Монгол улсын ерөнхийлөгчийн цомын төлөх барилдаан өчигдөр ёстол сэтгэлийн цэнгэл илүүлсэн ойрд болоогүй сайхан барилдаан боллоо. Харин барилдааны төгсгөл булганы амаргүй амраа нэчнийг бараагүй ховдын бүхчүүдийн хооронд яриа тэднийг хоорондоо хэрхэн ив нэгдэлтэй болохыг харуулж бүхийн хүрээнийхэн төдийгүй түм олонч тэднийг онцолж байна. Эвдэрвэл бид хуваахын хүрд, эвлэрвэл бид үрчгийн хүрд гэдэг шиг эвтэйх нь бидэнд эерэг уур амьсгалыг түгээдэг гэдгийг энэ хором хүн зургийн бичлэгээс харж байна. Ямар ч байсан ховдын бүхчүүдийн ив нэгдэлтэй байгаа дүрс бичлэг эрг уур амьсгалыг түмэн түгээгээ тавлаа. Улс амьдны алдар цолтой хөвчүүдийн барилдааны тэргүүн барин. Монгол үндэсний бүхий холбоо бүхий өргөнийхөө их засвар шинжилтээс эхлээд баггүй зүйлийг хийж бүтэж байна. Сайн муу хилүүлдэг бүхий холбоо өнгөтэй өөдтэй олон ажлыг зохион байгуулж байгааг онцлох нь зүйтэй. Тухайлбал өчигдрийн барилдааны үеэр үндэсний бүхий барилдааны зохион байгуулдаг жаягдгийн багийн гишүүдийн хувцсыг шинжилсэн байгаа нь олон үзэгчдийн талархлыг хүлээсэн гэнэ. Хүлийн цэц, гарын даа, тайлбарлагч нар, алтан соёмтой шаргал өнгийн дээлэр гойсон аргагүй олонний нүдийг хужирласан. Хүлийн цэцүүдийн малгай залаа ванили ванили. Маргааш аргын тоолын 2023 оны 12 дугаар сарын 31-ний ним гараг. Өдрийн нар 8 цагийг 43 минутад мандаж 17 цаг 8 минутанд жаргана. Бар нохой жилтний эрэг сан бол гахаа хулган жилтний сүрг нөлөөтэй. Энэ өдөр гимтнийг шийтгэх, лус тахих, андгаа тангараг өргөх гэрээ хилцэл байгуулахад сайн. Харин гэр бүр хэрүүл тэмцэл хийх сэтгэл зүйтэй газар очих, хүүхэд хөлд оруулахад тохиромжгүй гэж. Өдрийн сайн цаг нь хулган нөхөр туулаа мөр бич тахаа, хол газар явахаар згсэн бол баруун хойд зүгт мөрөө гаргахыг зөвлөж байна. Үс засвал бол үлсэж ундаасна гэж дорны зурхад буучи. Хөтөлбөрийн турш бидэнтэй хамт эсвэл зүгт та бүхэнд баярлалаа. Амралтынхаа өдрийг аятухтай сайхан өнгөрүүллээрэй.